Монголын бүх ард түмний спортын арван дөрөв дүгээр их наадам орон даяар хэллээ. Монголын бүх ард түмний спортын 14 дүгээр их наадам жүдо, жүдөт бүх хөнгөн атлетик, аэробик, хөндөн үргэлж, реми теннис, цан, гишүүр, бокс, буудлах, байдгарва, шатар, дам, волейбол, сагсан бөмбөг, хөлбөмбөг, дугуй, таквандо, пара жүдо бүх пара хөнгөн атлетикийн 20 спортын төрлөөр 2016 оны 10 сар хүртэл орон даяар зохион байгуулагдана. Зохион байгуулагч Монгол Улсын Засгийн газар, Эрүүл мэндийн спортын яам, биеийн дэмэр спортын хөгжлийн дүв. Эндтгэгч MCS Coca-Cola мэдээллийн дэмжигч байгуулах Монголын үндэсний дэлгэц. Монголын бүх ард түмний спортын 14 дүгээр их наадам.